За дэлхий дээр бол эрчим хүч гэдэг чинь техник технологи хөгжөөд хөгжил дэвшлийнхээ гол хөдөлгөгч хүчин зүтгүүр нь болоо дэлхийн нийт хүн төрөлхтний хөгжил дэвшлийн сүүлийн үеийг харахад бол ийм л байдал. А манай Монголд эрчим хүч нь хөгжил дэвшлийнх нь боомлогч хүчин зүй болоод улам даамжирдсан. Одоо ийм л байдал. Зөвхөн ганц хоёр төсөл хэлэхдээ Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц гэж баахан ярьжсэн. Одоо яг санхүүжилтний шийдэгдсэн юм уу? Тэнд бидний нэг ваахан л том том юм ярьцгаагаад байдаг. Яг үндэ дээ санхүүжилтний шийдэгдээгүй болтоо одоо хүртлийн дуу чимээгүй л болчлоо. Таван толгой гэж байна. Яг таван толгойн цахилгаан станц Эрдэнэс таван толгой ярьдах станцын тухай ярьж байна. Энэ дээр бичснээр оюуд толгойтойгоо одоо хүртэл худалдаа авах худалдах гэрээгээ хийгээгүй юм байна. Худалдаа авах гэрээгээ хийгээгүй хаашаага энэ нийлүүлэлтээ хийх нь тодорхойгүй нэг юм төслийн тендерийг тухай яриад байдаг. Энэ чи одоо яг дараалал нь болж байгаа юм уу? Хаашаа зарах нь мэдэхгүй тэгээд гэрээгээ хийгээгүй. За нэг 5 дугаар цахилгаан станц гээд алдартай зүйл ярьдаг байсан. Одоо бүх сургууль байхгүй. Улаанбаатар хотнууд өлтсөн, хөлтөгтөө бэлэн, гадаадаас авж байгаа импорт энэ бүх зүйл нь болгоо байчихсан. Улаанбаатар хотод хөгжил дэвшил бүтээн байгуулалт олон зүйл нь цахилгаан станцаасаа болоод байхгүй. Энэ нь эннээсээ болоод хотынхаа төвд шавсан. Эннээсээ болоод төгжрөл утаа олон зүйл чинь яг гарчихсан. Тэгэхээр энэ эрчим хүчний систем байна одоо яг хаана ямар төвшөнд явж байгаа бид нар өөстөө нэг амаараа чихээрээ хэлэрлэр биеэр одоо бүгдээрээ мэдэрцгээж байна л дээ. Тэгээ зарим мэдээлэлээр энэ 5 дугаар сар гэхэд Монголын эрчим хүчний систем цалингаа тавьж чадахгүй. Энэ байдалд очиж байгааг мэдээлүүд ч явж байна чинь лээ. Юу н яагаад бас өнгөрсөн ингээд 8 жилийн хугацаанд энэ их баригчд ийм их сэтгэлгүй зөвхөн улс төр зөрүүл зөвхөн сонгуульд зөрүүлж ингэж ажиллаж байгаа юм бэ? 8 жилийн хугацаа гэдэг чинь хангалттай хугацаа. 8 жилийн хугацаанд бид нэр цаг алдснаас болоод нүүрсний цахилгаан станцыг санхүүжүүлэхгүй гэдэг одоо энэ олон улсын хандлага гэдгийг шийдвэрүүд гарчихлаа. Зүгээр л арга зааж улс төр зөрүүлж арга зааж явсны л үр горал гарч штт. Энэ хооронд ингээд бүх зүйд улам биднээс алдагдаад улам биднээс алсраад одоо ийм л байдалд. Одоо бас цаг хугацаа алдаж байгаа олон зүйлүүд бий. Тэр сэргээхт гэрчим хүчгээд нэг зүйл баахан иргэдийн мөнгөндөр иргэдийн цахилгааны төлөвлөлтөөр тэр сэргээхтгийн үнийн зөрүү төрдөг. Энийг нэг нь зас засварлах ёстой том ажил бас л ингээд хүлээгдэж байгаа. Тэр хуралдын иргэд гэж ядарсан хэдэн иргэд нь цахилгааны мөнгнөөс тэднэрээс цахилгааны мөнгө аваад орон сууцнд амьдарч байгаа иргэдийн дулааны мөнгийг татаас өгдөг төлдөг зүгийн орон сууцнд иргэдэг дулаа амьдруулахын тулд гэр хорооллынх нь цахилгааны мөнгөндөө татаас төлдөг. Энэ тогтолцоо явж л байгаа шүү дээ. Энэ бүгдийг одоо хизээ өөрчлөх юм бэ? Бас л яг тэр алдагдсан 8 жил шиг өнгөрсөн хугацааны тэр. За, дэгийнхаа дагуу юм шүү. Асуулт асуух хугацаа 3 минут. Тайлбар хангалтгүй гэж үзвэл 1 минут. За, дахин тайлбар авах шаардлагатай бол 1 минут. Ингээл болж байгаа. За, хий хариулах уу? За, чожсрын сайт хариулъя. За, цагтгэрлэг шинэ асуултанд хариулъя. Эрдэнэ өрөнгө усны цахилгаан станцын асуудлын юу? Санхүүжилтийн гэрээ байгуулагдж байгаа. Энэ 4 сарын сүүл 5 сарын эхлэл нэхлэнэ. 1. 2 дугаард оюуд толгойтой цахилгаан эрчим хүч худалдан авах гэрээ хийгдсэн байгаа. Цагтгэрлэг шинэ тэр гэрээний хувилбарыг хөрвүүлээ. Юу гэсэн үг вэ? 1.3 тэрбум киловатт цаг эрчим хүч нийлүүлнэ гэдэг гинэ нөхцөл юу хийгдсэн байгаа тэнд. Манай ажлын хэсгээс тэрийг хөргөж. За 3 дугаард 5 дугаар цахилгаан станцын талаар тайлбар өгье. 5 дугаар цахилгаан станцыг нь хонхор хавьд барихаар газар сонгосон юм байна. Ер нь бол ярьж байгаад энэ 5 дугаар цахилгаан станц нэг хүндрэлтэй шидэг байгаа нь цахилгаан эрчим хүч дулаан үйлдвэр. Энэ хоёр бүтээгдэхүүнээ борлуулахын тулд холбогдох шугамд бүтцүүдийг тавих хэрэгтэй. Тараас واخгүй юм аа. Тийм учраас тухайн үедээ зогссон юм аа. Одоо бидний үед ч гэсэн энэ 5 дугаар цахилгаан станцыг яг энэ хэлбэрээр нь явуулах болцоо байхгүй. Ягаад гэвэл дулаана цахилгаан татах тараас واخгүй шугам татах. Ийм нөхцөлд энэ 5 дугаар цахилгаан станцын дооцоол явцсан юм аа гэдгээр авч хэлье. За бусад зүйл дээр бол одоо таны шүмжилж байгаа зүйлийг хүлээж авах санаа аргагүй. Эрчим хүчний систем маань яг нэг зах зээлийн систем шилжиж чадаагүй. Зардалтан зах зээлийн үлийн үнээр гардаг. Үн нь одоо борлуулалтын үн тариф гэж нэрлэгдэх нэгдэр дагаж мөрддөг. Төрөөс зохицуулалтад байсан шалтгаалаад алдагдaltaа адилж байгаа нууц биш зүйлээ.
Магадгүй таны яриад байгаагаар тодорхой хэмжээс энэ сүүлийн жилүүд олон жил дараалаад алдагдaltaа ажилласан учраас үн нэмэгдүүлж тарифыг нэмэгдүүлж чадахгүй байгаа учраас бид нэр бол алдагдaltaа хүндрэлтэй байгааг одоо нуухгүй таны гэдгийг хэлгэлээ. Ер нь бол энэ 23 он бол эсгийн үнэлтийг зогсоогаад ковидын дараах хүндрэл дайм ба ковид гэдэг нь хүндрэл дээр 2021 22 оны хүндрэлүүдийг даваад тогтурж болох ажил хийн 24 оны төгсгөхөд иргэдийн амьдрал маань эдийн засгийн өсөлт иргэдийн амьдрал айлын хаалгаар ороод орлого тогтурж ирсэн тохиолдолд бол бид нэр үнийг нэмэхээ сондоо аргагүй байдлын гэдгийг бол бас үнийг хэлэх ёстой байх гэж бодож байна. За сэргээх тэрчин хүчний тухайд бол төвөгтэй нэг хоёр ногт би одоо Монголд байгаа сэргээх тэрчин хүчний хоёр удаа нөөц бол нар ба салхи байгаа юм. Тэгээ нар орох юм уу эсвэл салхи зогсчихоор энтэй дүүх хэмжээний чадлыг хааны газар одоо нөөцлөх хэрэгтэй болно. Тэгэхээр энэ асуудлыг бид нэр шийдэж чадахгүй байгаа учраас эрчим одоо нар ба нарны ба цахилгаан цахилгаан станцуудыг цаашид төвийн бүсийн болон Монголын одоо жишээнүүдэд холбоход хүндрэлтэй байгааг нэгдүгээр асуудал бий. Хоёрдугаар одоо байгаа байгуулагдчихсан байгаа нарны цахилгаан станцын 1 мегаватт 1 киловаттын өртгөх нь 15-аас 19 центи үнэтэй багтсан байна. Хэд өндөр үнэтэй. Нийт цахилгаан эрчим хүчний хэрэглээний нийлүүлэлтийн 9% нийлүүлээд үнийх нь бол 27% авч байгаа шалтгаалаад манай төвийн бүсийн эрчим хүчний систем бол эрчим хүчний систем бүхэлд нь бол алдагдлалд оруулж байгаа том гүчин зүйлүүдийн нэг ийм хоёр хүндрэл байгаа учраас энийг явуулж чадахгүй байгаа гэдэг бас данд хэлье. За зөвтгөрлөг шин тодруулъя. За тэгээд дэлхий болохоор цэвэр эрчим хүч сэргээх гэдэг одоо олон тал руу ингээд техник технологийн шийдэл олон олон зүйлүүд ингээд гараад яваад байгаа. Бид үгд болохоор энд улс төр, халамж төрийн санал иргэд дург үүсэх үе гэдээ олон зүйлээр ингээд үнэхээр цаг хугацааг асар их алдаж явснаар л ийм байдалд очлоо. Тэгээд сая энэ танилцуулгатай холбоотой нэг зүйл ингээд эндээс харахад таван толгойн цахилгаан газрын төрсийн нэг жигдэг байгууллага баг гэрээ байгуулалгүйгээр 17 сая долларын буюу 61 тэрбумын өртөө байгаад татан буугдсан гэсэн нэг тоо явж байна л дээ. Тэгэхээр энэ жишээ нь одоо яг энэ ямар нэгж тэгээд татан буугдсан болтоо шинээр байгуулагдаад явж байгаа ч юм уу. Ямар цаас, ямар хэрэгтэй цаас бий болж энд одоо энэ тийм 61 тэрбум төгрөгийн өргөлдөгдлийн бахан зүйл болоо явчихваа. Энэ төслийн нэгж яг энэ ирсэн энэ Эрдэнэс таван толгоон 7-ны цахилгаан станцтай холбоо үнэхээр бас энэний За хэн хариулах уу? За дөрөвдүгээр микрофон ирэн үлзье. За зөвхөн гишүүний асуултанд хариулъя. За 13 онд засгийн газрын тогтоолоор 5 дахь цахилгаан станцын төслийн нэгжийг байгуулсан. За энд хөгжлийн банкны хэлээр энэ төслийн нэгжийн санхүүжилтийг болон төслийн хөгжүүлэлтийн зардлыг санхүүжүүлэхээр шийдвэрлсэн. За энэ хүрээнд хөгжлийн банкнаас төслийн нэгжээ авсан санхүү зардал болон за төслийг хөгжүүлэхэд төслийн байгаль орчны үнэлгээ олон улсын зөвлөх компаниуд авч ажилуулсан зардлын нийлбэр нь түрүүн таны дурдсан тоо болсон байгаа. За энэ төслийн нэгж 2016 онд төслийн нэгжийг татан буулгаад 5 толгой цахилгаан станц төрийн өмчит компанийг байгуулад ингэ явсан байна. За, сайн нэмч хариул. Цогтгорл гүшүүний асуултанд хариул. Энэ нэг 61 орчим тэрбум төгрөг буюу 17 орчим сая долларыг 2013-аас 2016 оны хооронд гаргасан байна. Одоо энэ төр төслийн нэгжийг татан буулгаад төрийн өмчит компани 5 толгой 7 цахилгаан станц төрийн өмчит компани байгуулахад энэ зардлыг бол энэ хөгжлийн банкнд одоо залгамжлагч гээд эргэжилжүүлэн залгамжлагч гэдгээр нь энэ төрийн өмчит компани одоо төлөхөр байгаа. Харамсалтай нь компани өөрийн орлогогүй байгаа учраас төлж чадахгүй байгаа. Энэ төсөл хэрэгжсэн тохиолдолд бол Эрдэнэс 5 толгой компанийн урдны өрийг нь бол төрийн банк хөгжлийн банкнд төлийн засгийн газрын холбогдох тогтоолын заалт гарсан байна. Ийм л зүйл. Анх авсан зээл үйлсэн тавьсан өр нь бол 13-аас 16-аар тавигдсан гэж ойлгож байна.
За зөвтгөл шин тодруулъя. За саяны компани түүхэн тэгээд үргэлжилж яана л да. Жишээ нь одоо тэгээд яг энэ дээр бичснээр саяны компани толгой компани Эрдэнэс 5 толгой гинэ. Нүүрсний компани. Эрдэнэс 5 толгой компанидэр очиад нэг баахан энэ тэн хэрэгтэй хэрэггүй баахан юулахны гацур шиг баахан төслүүдийг хамааруулдаг. Яг энэний цаа юу харагдаж байна вөхөөр Эрдэнэс 5 толгой компани чинь уг нь бол төрийн өмчит компанийнхаа хувьд ашиг ноогдлоо ашиг олон зүйлээ улсын төсөв төлрүүлээд улсын төсвөөр энэ улсын хурлаар шийдвэр гараад дараагийн ямар төсөлд хэрэгжүүлж үлхүү гэдэг үг нь шийдэх ёстой. Гэтэл Эрдэнэс 5 толгой компани энэ төслийг чинь ингээ хариуцаа явуучлаар төсвийн гадуурх төсөв үндсэндээ Монгол улсын төсвийн гадуур улсын их хурлын бүрэн эрхэд халтсан Эрдэнэс 5 толгой компани өөрөө дураараа тэнд дураараач явах үед Эрдэнэс 5 толгой компани ашигаас орлогоос олон зүйлс шууд төслийн нэгжээ санхүүжүүлээд. Тэгэхээр одоо яг л ийм загвар руу ороод л явж байгаа юм байна. Энэ чинь өөрөө дахиад засаглалын хувьд төсвийн гадуурх төсөл гэсэн үг шүү дээ. За, сайд тодруулгын хариуллаа. За, цогтгэрлэг гишүүний асуултанд хариуллаа. Эрдэнэс 5 толгой компани энэний төслийн өөрийн санхүүжилт буюу 30% гэн санхүүжүүлэх оролцоогоор нэг 180-200 орчим сая долларыг Эрдэнэс 5 толгой компани санхүүжүүлэхээр ийм засгийн газрын тогтоол гарсан. Яагаад ийм Эрдэнэс 5 толгой компаниар гаргасан талаар үндэслэлээ хэлье гэж бодож байна. Эхний ээлжинд Эрдэнэс 5 толгой компанид бүх татвар төслийн дараа өөрт ногдох, төрд ногдох, ногдол ашигаас санхүүжүүлнэ. 1. 2 дугаард Optec Greek-ийг 2. 3-р Эрдэнэс 5 толгой компани энэ цахилгаан станц ашиглалтанд орсон тохиолдолд өөрөө жилд 1.3 орчим сая тонн одоо борлуулж чадахгүй байгаа эрчим хүчний нөөрсөөр борлуулах зах зээл болно. 4-р өөрийнх нь хэрэглээ Эрдэнэс 5 толгой компани бүсад төслийг санхүүжүүлэхэд энэ цахилгаан станц зайлшгүй шаарлагдтаа болчиход байгаа учраас Эрдэнэс 5 толгой компанийг сонгож авсан. Түүнээс биш урд нь яриад байсан шиг нөгөө янз бүрийн Optec Greek-ээр санхүүж За одоо бүхчлөний пүрэвдэрж гэсэн асуултаас 3 минут.